Welcome to 40 мянгат Daily Show. Улаанбаатар хотод соёлыг түгээх зорилготой нэвтрүүлгийн маань 27 дугаар дугаар инхүү эхэлж байна. Би хөтлөгч Бэлгүн байна. Өнгөрсөн 7 хоногт бас л халуухан сэдвүүдтэй халуухан 7 хоног болж өнгөрлөө. Эхний сэдвийг хамтдаа үзцгээе. Эх 7 хоногоос сүүлж чаддаг юм бодож байна. Яг бол та мэдж байгаа өнөөдөр би чуулгантаа маргааш 4 5 дахь бас бүтэн чуулгантаа заавал хүмүүстэй орой болтон байлгаад хэрэггүй. Хоёрт нь бол яг энэ 3-аас 5 дахь хүртэл манай яамн дээр Монгол улс ангуудаа команд штабын сургууль тавьж байгаа байхгүй. Симуляц тавьж байгаа. Нэгээс нь Монгол улс 21 аймаг тодорхой хэмжээний том одоо эрүүл мэндийн яамд холбоотой эрсдэл гарвал, гамшиг гарвал яаж хоорондоо одоо мэдээлэл солилцож ажиллах вэ? Яаж хариу арга хэмжээ авах вэ гэдэгт бид нар сургалтыг болж байгаа л та. За эхний мэдээ Бачуугар сайдтай холбогдолтой мэдээ. Би ингээд та бүхэд нэг хоёр сайдын ажилдаа хандж байгаа хандлагын талаар бэлтгэж гэж үзүүлж байгаа. За эхнийхээр бол Бачуугар сайд Баян-Онгорт харамсалтай байдлаар нэг эмчийн буруутай үйлдэлээс болж хүүхэд тэмцэнгээ гомдол үүсэж байгаа. За энэ хариуцлагыг би өөрөө авч энэ хүмүүстэй уулзна гэж байгаа. За Бачуугар сайд бол нийгмийн дээр бол тийм ингээд сайдын суудлах хатсан юм шиг бүхэл үе сайд хийдэг. Бүр эрүүл мэндийн яамын сайд салбараа мэдгүй сайд ирлээ гэсэн боловч ажилдаа сүүлийн үед маш сайн хандж байгаа. За одоо үүнтэй холбогдлолтой соёлын сайд бас юу гэж ярьсныг одоо үзье. Би тийм алдаа тийм үг хэлсэн биш би ямар хамаатай юм чи. Энэ бол тийм итгэмээргүй заяа. Харамсмаар алдаа хийсэн. Өнөөдөр монголчууд бүгдээрээ мэднэ шүү дээ. Амьдтаа бие биенээ хайрладаг төшөлгийг ташбарлаж мэдэхгүй хүн бараг байхгүй. Тийм учраас бид ажилтан алдаа гаргасан ажилтнаа бараг өөрөө итгэхгүй байна. Яагаад тийм алдаа гаргав гэж. Өөрөө сэтгүүлч байхгүй, сэтгүүлч хүн. Тэгээд одоо ажлыг гэсэн би ингэж хэлээгүй шүү дээ. Харамсмаар алдаа. Итгэмээргүй алдаа гэж чи тэрийг ойлгох. Хин ч ийм алдаа гарах ёсгүй. Энд дээр та өөрөө уучлахгүй. Би тийм алдаа тийм үг хэлсэн биш би ямар хамаатай юм чи. За соёлын сайдаар Алдар Чавхлан гэдэг хүн томилогдсон. За тэгээ өнгөрсөн хоногт бол Facebook хуудасд бол захин ертөнцид бол маш том шууганыг тарьсан. Эмгэнэлтэй зүйл болж гүр газар руу агсанд эмгэнэл хэлгэсэндээ ChatGPT-гээс асууж за тэгээ тэрхүү нийтлэн хүмүүсийн маш олон дуруу хурж буруу хүмүүсийн нэр өөрийнх нь бичээгүй зохиолыг хүртэл өөрийг бичсэн гэдгээр эмгэнэл пост хийсэн гэдэг ийм хариуцлага харлаж байгаа. Зөвхөн энэ дээр надад нэг ийм кейс харсан. За тэгээ тухайн ажилтан бас буруутай үний алдсан алдаа гаргаж байгаа юм том юм дээр алдаа гаргасан гэдэг нэг талтай юм. За би ингээ Батчуугар ингээ Алдар Чавхлан ингээ хоёр хүний ажилдаа хандж байгаа хандлагын талаар ярмаа байхгүй. Тэг нь хаа байсан Баян-Онгорт өөрт нь хамаагүй байгаа зүйлээс болж одоо ингээд салбарынхаа толгойлж байгаа хүний хувьд бол би ингээд хариуцлага хүлээгээд тэр хүмүүсийг авч уулзна гэж байгаа. Нөгөө хүн нь болохоор над ямар хамаатай би яхахлаар уучлахгүй гэдэг ийм хандлагатай. Ийм хогийн ийм амиа хичээсэн хүн бол яаж энэ улс орны өдөртөө цайд хийгээд байгаа юм бэ? Альва байгууллага за дамаа энэ төрийн алба хайж байгаа өндөр дээд албач хасж байгаа тухайн салбараа нийтэд нь хариуцж ажиллаж байгаа хүн энэ ажилтныхаа өмнөөс хариуцлага хүлээж энэ дээр ёс суртахуунтай хандаж уучлалгүйч ингэж ажиллах ёстой. Гэтэл ийм амиа хичээсэн над ямар хамаатай тэр хүний ажлыг би яаж мэдээ энэ ч юм уу салбарын сайд хүн шүү дээ. Тэр Батчуугар Алдар Чавхлан хоёрын ажилтаа хандж байгаа хандлага нэг ийм зөрүүтэй байна. Тэгээ манайхан хувьдаа дүгнээ. За өнгөрсөн 7 хоногт Чавхлан иргэн ирлээ. За тэгээ Чавхлан иргэн ирэхдээ дандаа нэг бол юм талбай дээр бүүн машин авчирал өвс мөс тараа өгнө ингээл эхэлдэг. Энэ удаадаа мань хүн мод сүү хоёр тараалаа. Санамсруу явж исэн чинь энэ талбай дээр мод тарааж байгаа юм байна. Нилээ хавч ирсэн. Энэ мастангууд маань нилээ хавч ирсэн. Мод авч байна. Их хурлын гишүүн асан Монгол Улсын гавьяа жүжигчин Чавхлан өөрийнхөө Facebook хуудасаараа талбай дээр мод сүү тараана гэдэг захим орчин нийтлснээс болж за очоод ингээд манайхан мод тараасан сүү мод хоёр тараасан тэгээ манайхан уламжлалсараа дайрсан. За тэгээ энэхүү бичлэгнүүдийг амин олон мэдээллийн сувгуудаар авч цацаж явуулаад за тий нөгөө л сонгуульд мөнгөө зарсан ихчнэр ах нар хаста бла бла нэг сүүн дээрээс болж за нэг модон дээрээс болж бла бла дайрлаа хлаа гэд битсэн. Бид энийг хараад юу гэж дэгсэн бэ гэхээр өнөөгийн сүүлийн 10 жилд бидний засаглаж байгаа энэ нам яг бид нар ийм л амьдруулж байгаа байхгүй юу? Тэр сүү яг амьдралд нь тэгтэл хэрэгтэй байгаа учраас хүмүүс ингэж дайрж байгаа шүү дээ. Хэрвээ юм нь илбэг дэлбэг авсан цалин амьдралд нь
хүрэлцээтэй байвал хүмүүс хизээж илүү дайрахгүй ажил хэрэг болгож явахгүй манай монголчуудад хийх ажил байхгүй хийсэн орсон тэтгэвэр болон цалин амжилт нь хүрэхгүй байгаа учраас тэг хүн зүгээр юм үгүй гэж байгаа юм чи ингээл дарайл авсан дэш нэг 2 ч юм уу 3-ыг авцал дээрвстэй. Тэг угаасаа амьдралыг ингэж амьдруулж байгаа энэ төр засагт борог нөх хэрэгтэй. За дараагийн сэдв Батчуугаар эрүүл мэндийн сайтай холбогдлолтой бичлэг хамтаа үзцгээе. Энэ сарын сүүлээр бол эмийн лаборатори ашиглалтанд орж байгаа. За тэр эмийн лаборатори нь бол GBT болон GLP ML3 гэсэн стандартын дагуу ашиглалтанд орж байгаа. Энэ стандарт нь бол одоо олон улсын стандарт. Энэ лаборатори ашиглалтанд орсон Монгол улс бол дэлхийн одоо хөгжилтэй улс орнуудын лаборатори эмийн лаборатори шууд холбогдно. Хоёрт нь бол бид нар бол эмээ бол бүрэн одоо шинжилдэг болчихно. Иргэжлээс юу оруулах вэ гэхээр эрүүл мэндийн салбар дотор нэг одоо бид нар ч хулс зэм гэж ярьдаг штеп. Үүнтэй адилхан FHIR гэдэг стандартын одоо эрүүл мэндийн салбарт ашиглах систем байдаг юм байна. Үүнтэй холбоотой SNOMED гэсэн стандарт байгаад байгаа. Энэ бол яг олон улсын стандарт. Тэгэхээр энийг бас нэвтрүүлэх гэж оролцож байгаа. Одоо иргэжил нэвтрүүлж бодоод байгаа. Ингэснээр жишээлбэл Монгол улсын иргэний одоо бүх түүх нь одоо өөр улс оронд одоо ялангуяа одоо хөгжилтэй улс оронд энэ систем нэвтрүүлж улс оронд шууд татдаг болох юм. Нөгөө иргэнийхэн зөвшөөрөлтөй мэдээч. За сүүлийн үед бол Батчуугаар сайд бусад сайдуудаас бол үнэхээр өндөр манлайлал үзүүлж ажиллаад байгаа санагдаж байгаа. Надад бол уг хүнийг нь хүмүүс харааш олоод идэг бол яг энэ салбартай ажилд айгүй мундаг хандж байгаа юм санагдаж байгаа. Тэгээ Батчуугаар сайдын гаргасан сүүлийн шийдвэр нь бүгд айгүй өдөө болсон шийдвэрүүд надад санагдсан. За нэгдүгээрт энэ эмний чанарт анхаарал хандуул чанаргүй эмнүүдийг хална яг чанартай газраас нь үйлчлдэг эмийг Монголд оруулж ирнэ гэж байгаа юм байна. Хоёрдугаарт энэ эмнэлгүүдийг энэ олон эмнэлгүүдийг хооронд нь холбосон нэгдсэн системтэй болж давхтаж шинжилгээ авдаг нүргүү задлуудыг багасгах шийдвэр гаргаж байгаа юм. Бас хамгийн нэг чухал нь хөв хүмүүсийг өөрийнхөө одоо Facebook хуудасаараа хөв хүмүүсийг витамин зарахыг хориглон сурчлагыг бас хориглоно гэж юм байна. Энэ бол үнэхээр зөв шийдвэр. Хаанаас ямар гарал ирсэн мэддэхгүй, яаж ирсэн мэддэхгүй, хугацаанд дуусаад байгаа мэддэхгүй, Монгол хүнд яаж нөлөөлөх мэддэхгүй, баахан эмнүүд, витаминууд одоо ингээд сошиал хуудасаар аягүй их сурцдаг болсон. Тэгээд тургаан, тархалан, за өндөр болгон блаа гэдэг. За энэ үетэйгээр нэг цэг тавьж хяналт оруулах гэж байгаа юм байлээ. Тэгээд Батчуугаар салбарын хүн биш ч гэсэн салбарт урьдчилсан зүйлийг бас харж чадж байгаад бас баяр хүргье. Амжилт хүсье ажилд нь. За учрал ерөнхий сайд маань учир зүггүй махайч явсан 7 хоног боллоо. Цул мах. Энэ дан гоёны ч. За. Хэдэ? Оо. Энэ ах одоо нөгөө сайн муу чанаасаа. Тэгэл. Тэгээд тэр 6-27 барсан гоёнууд. Баг урдтай иргэдээ одоо тэр махаараад одоо дэмждэг шүү дээ. Тэгээ энэ жил чинь уг нь нэг 60 тэрбум төгрөг гаргаад арилжааны банкудаас зээл аваад татаасны 6 тэрбум өгсөн байлээ. Тэгээд тэгсэн чинь 5,000 нэг энэ жил нөөцлжээ. Одоо нөөц юм ах яагаад ингээ хомсдчихвоо гэдэг л ийм л асуултыг асуугаад байгаа юм байна шүү дээ. Нэгэн сан. Одоо ард иргэний нуруунд дээр энэ үнийн өсөлт маш тусч байна. За учир сайд маань мах олдохгүй байна. Махны үн их хүнтэй болсон. За өөрөө очиж ажиллана гэд ярьсан. Тэгээд зах дээр очиод үнийн сонсоод уулга алж илээ. Пүүх баах гэд. Монголын ард түмний амьдралын ийм л сайд байна. Ойр ойрхон зах ормоор байна. За энэтэй холбогдлоо дахиад нэвшлэг амтаа үзцгээе. Тэр мах хайцныг би олж илрүүлнэ. Энд нэг өөр юм байна. Нэг иргэн 216 сая төгрөгөөр худалж авсан байна шүү дээ. Нөөцийн махыг. Энэ жил 5,000 болгоцсон. Тэгснэ 2,500 тонн мах нөөцийн мах одоо гараагүй байна. 8-9 компанигаар. Тэр мах хайцныг би олж илрүүлнэ. Энд нэг өөр юм байна. Нэг иргэн 216 сая төгрөгөөр худалж авсан байна шүү дээ. Нөөцийн махыг. Юу гэсэн үг өдөр ч одоо 9 компани нь 60 тэрбум хүүгийн татаас авчиад ингээд байхгүй. Ингээд ард иргэдийн нуруунд тийм байна. Зохион байгуулалт муу байна. Би энэ дээр тодорхой арга хэмжээ авна. Хэмжлэг үзье. Баярлалаа. Дэнжин мягдар байгаа худалдаа эрхэлж байгаа мах худалдаа эрхэлж байгаас асууж байгаа 2500 тонн мах алга болсон гэж хэлж байгаа тест. Их ч хажуудлаас харин тийм ээ тэр мах нь хайцсан юм бол гэд. Тэгсэн юм энэ сайд харин тийм ээ би нэг цагтаа хүчний байгууллага болж байгаа. Заавал олно.
бла бла гэлс. Айгуу сүртэй юмараа эрэгтэй уулзаал. Хүмүүс баахан юмараа л тэтгэврийг бол хүрэлцэхгүй байна. Мах айгуу үнэтэй байна нэ тэрэ гэл. За ингэсэд хүчит шонхор зах дээрээс ийм олон мэдээлэл сүртэй сенсацтай мэдээллүүдийг тавьж агаад оройн нь авилгатай тэмцэх газрын дараа цаатай ерөнхий газрын даргаыг дуудаж нэг мэдээлэл хийсэн. Тэгээ энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн дагуу дээд шатны албаа хаагчийнхаа даалгаврыг хангалтгүй биелүүлж ард түмний нуруунд дээр үнийн өсөлтийг авчирч нийгмийг ингэж цалцал хуваагдaltaд хүргэсэн. Энэ тодорхой үндэслэлүүд бий болсон. Тийм учраас би өнөөдөр нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатрыг ажлаас нь чөлөөлж байна. Дээрээс нь тусгай ажлын хэсэг байх. Наад төслүүдийн, тендерийн, нийслэлээр болсон бүх үйл явдлыг нэг бүрчлэн шалгах. Энэ бол жишээ. Энд аягтай хоод руу орсон нөхдүүд бүгдийг хүсэж байгаа шүү дээ. Одоо ингэж наад асуудлаа очиж шалгаад нэг мөр мухрал. Тэр тусгай ажлын хэсэг байвал. За тэгээд мэдээлэл хийгээд нөгөө айхтар Нямбаатар даргыг огцруулнаа. Бүх хийсэн төсөл хөтөлбөрүүдийг шалганаа. За энэ дээр ингээд бүх одоо хууль хүчний байгууллагын нэгдсэн тусгай ажлын хэсэг гаргаж байгаа Нямбаатрыг шалгаа ингээд огцруулж байна гэсэн. За огцруулаад түд удаагүй болж байхад Нямбаатар дарга лайв хийсэн. Уянгалсан юм ярина. Чиний толгойч өрөхгүй улс орон өдөрдөж би чамайг мэдээж тарны ялгаас чинь. Чи нэг дүүрэг орон нутгийн сонгуульд ялгуулж үзээгүй алиа бацсан байхгүй юу? Чи өнгөрсөн 24 оны сонгуульд нийслэлийн 8 дүүрэг иргэдийн хурлд ялсан. Ганцхан дүүрэг чиний өдөрдсөн Сүхбаатар дүүрэг ялагдсан. Монгол улсын цахим шилжилтийг би хийсэн битгий худлаар. Би хууль зүйн дотоод хэргийн сайд байхдаа 5 гаруй хэсгийн тухай хууль, хувь хүний мэдээллийг хамгаалах тухай хууль, нийтийн мэдээллийн тухай хууль, кибер аюулгүй байдлын хууль гэдгийг баг хамт олонтойгоо хийж их хурлаар батлуулж өнөөдрийн наад ийм Монголын актив гэж байгуулсан. Би дахиад хэлье. Чи миний одоо тэр нэг зовлон мовлогыг хар гэр тавиачиж одоо хорниулахээс биш. Чи миний зориг зүрхийг чи байтугай барахгүй. За өнгөрч хагас өдөр бас үнэхээр сонирхолтой үйл явдлууд боллоо. За Нямбаатар дарга маань тэгээд учрал ерөнхий сайдыг бацаа мацаараа дууд сүртэй лайв хийсэн. Сонгоныхын дүүрэхээс би чамайг Сүхбаатар дүүрэг очиж ялаллаа явуулсан. Ганцхан дүүрэг Улаанбаатар хотод ялагдсан. Тэрийг учрал өдөрцөн. Чи бол хэн нэгний торгуул намайг бол амжихгүй. Миний эр зоригийг бол хизээч мухаж чадахгүй гэдэг. За ийм байдалтай улс төр өрнөлөө. За ер нь бол яхаа ажаад байхад Нямбаатар даргаыг огцруулах гад дээрээс хойш ингээ маш олон аюул ажиллагааг хийж байгаа. Яалч махан дээр л огцрууллаа. Тэгээд бол мах бол зүгээр шалтгаан байсан нөгөө баяраа ширээн дээрээс өөрөө унтсан гэдэг шиг юм болсон. Тэгээд маш олон шалгалтыг хийгээд юм хийхгүй юм гарч ирэхгүй байсаар байгаа. Тэгээд махан дээр унгааж байгаа юм байна. За ямар тааш тэгээд зөв хүнэн дахиад Улаанбаатар хотоос сонгогдох байхаа гэж найдаж байна. Тэг ялч махан дээр унсан монголчууд ялч махчин монголчууд юм байна. 40 мянгат дээлийг шоу үргэлжлэж байна. За бидрийг махны хэрүүл хийж явахаар дэлхийн ертөнцийн өөр дүрмээр өөр зүг рүү хартсан үйл явдал болж байна. За өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хятад улсад альчлаа. Бид дайсан биш, түнш байх ёстой. Бид нэг нэгнийхээ амжилт, хөгжил цэцгэлэлтэд дэм болж, шинэ нэрэнд их гүрнүүд, эв найртай зэрэгцэн орших зөв замыг олох учиртай. Дэлхийн салаа замын зөвлөг дээр ирээд байна. Хятад болон Америк нэгдсэн улс Фукидидийн авахыг даван гарч, их гүрнүүдийн харилцааны шин загварыг зохицуулж чадах уу? Бид маш сайн харилцаатай байсаар ирсэн. Хоорондоо сайн ойлголцдог. Хүндрэл гарсан ч шийдсээр ирсэн. Би энд хүрэлцэн ирсэн Америкийн нэгдсэн улсын гайхалтай төлөөлөгчдийн өмнөөс нэг зүйл хэлхийг хүсэж байна. Миний айлчлалын бүрэлдэхүүнд дэлхийн тэргүүлэх бизнесмэнүүд багтсан. Америкийн нэгдсэн улсын шилдэгүүд бүгд надтай хамт ирсэн. Тэд худалдаа хийж, бизнесээ өргөжүүлэхийг тесэн ядан хүлээж байгаа. Энэ нь хоёр талд харилцан ашигтай байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэхүү айлчлалын үеэр дэлхийн дээр хард суулаа. Бид нар харин мах харж өнгөрсөн 7 өдрийн өнгөрөөлөө. За энэхүү айлчлалын үеэр маш олон асуудлыг шийдсэн. Тайваны асуудал, дотоод дуталтаа, энэ төрлийн хоорондох асуудал, дэлхийн их тайван гүрнүүд. За тэгээд хоёр хүчрэгдэж байгаа хоёр их гүрнүүдийн хооронд дайны болон ямар нэгэн юм маргаан байх ёсгүй гэдэг ийм талууд хоёр талаасаа байр суурь солилцсон зүйл харсан. Эндээс би нэг зүйлийг ажиглаад харсан. Ер нь төрийн айлчлал ер нь ямар шаттай явах хэвээр, ер нь яах хэвээр вэ гэдэг. Тэгээд Дональд Трампын энэ хүү бичлэгэн дээр харж байгаа бас та бүхэн хэлж байгаа байхгүй тэгээд Дональд Трамп. За би ингээд Америк нэгдсэн улсыг төлөөлөд ирсэн. Надтай хамт миний багт дотор те
Apple-ийн CEO-г би дагуулж ирсэн. За Tesla компани CEO-г дагуулж ирсэн. Nevada компани CEO-г дагуулж ирсэн гэдэг өөрсдийнхөө хамгийн мундаг ийм бизнесмэнүүдийг дэлхийд даяар бизнес хийж чадсан хамгийн мундаг CEO-нуудаа дагуулад ирлээ. Энэ бол ингээд бидэрт тэгээ хятадын зах зээл ингээд зах зээлээ үзүүлээ бидэрт ийм том нөөц байна гэдгийг ингээд баартан аргагүй хэлж байгаа. Тэгээ энэ хандлага надад аягүй гой санагдсан. Тэгэхээр монголчууд болохоор тий ерөө ингээд хувийн эрхчлээ бид нар сайн дэмждэг гэсэн бол тий одоо дэлхийн нийтэд өрсөлдөхөс компаниудтай байгаад эдгээр хүмүүсийг одоо манай ерөнхий сайд ингээд аялын багт авч яваа тий. За би ингээд Монгол улсад дэлхийд дээр ийм бизнес хийж байгаа ийм ерөнхийлөгчийг одоо ийм CEO-г авчирлаа, энэ CEO-г авчирлаа. Бид нар зах зээлээ өгөөч. Ер нь бол энэ том гүрнүүдийн хоорондын уулзалт бол хийндээ ашигтан байдалтайгаар зах зээл бизнес энэ олон улсын худалдааг явуулах дээр зарчмын бод байдаг. Гэтэл монголчууд бид нар яадаг вэ гэхээр баахан дарганаар явждаг тий. Тэгээ нөгөө хэд нинт ингээ юм зөөгч селфидээ зүгээр зугаалга болж яваад байдаг. Дэлхийн гүрнүүд цаан чинь ийм асуудлууд дээр ингэж ажил хийд юм биш үү? Манай сайдаа нар бас энэ дэр нэг юм бодно үзээ. Тэгэхээр бас гоё харагдчихлээ шүү энэ зүйл. $40,000 дээлийн шоу үргэлжлэж чинь. За Трамп яваад 3 хоногийн дараа Путин хятад айлчлаа. Бичлэг хамтаа үзье. Бидний тэгээд махаа ярьж байгаа хооронд дэлхийн нийтээрээ дараагийн дэлхийн дэг журам за тэгээд сансар огторгоо AI захим ертөнц чип ярьж ин за тэгээд Путин Ши Жинпин дарагтай уулзаж бас яг Америкийн хэрэглэлийн дараа очиж байгаа нөр улс төрийн болон энэ дэлхийн геополитиктэй бас амар том мэдээлэл хийсэн зүйлүүд болж өнгөрлөө. За энэ удаагийн номын довчлолоор дарангуулагчийн гарын авлага гэдэг нэртэй номыг би тайлбарлах чинь. За энэ ном бол дэлхий дээр 2011 онд гарсан. За гарсан даруйд бол маш олон хүмүүсийн шүүмжлэл болон сайшаалыг авсан. За тэгээд энэ номыг бол хамаагүй хүмүүстээс уншуулж болохгүй юм байна гэдэг ийм зөвлөмжөж гисэн гарсан. За учир юу гэхээр эрх мэдэлтэнгүүд улс орныхоо төлөө биш, өөрөө сайн хүн болохын төлөөч биш, зөвхөн эрх мэдэлтэй өөрийнхөө эрх мэдэл байгаа судалтай удаан хугацаанд суухын тулд ажилдаг. Тэрнийд бол ямар дүрм хэрэгэлдэг вэ? Ямар ажлын санаачлаг вэ гэдэг тухай ярьдаг ном байгаа. За тэгээд Монгол улсад сонгуул болдогчсон эрх мэдэлтүүд нийт арга тэгдэлийн төлөө ажиллахгүй байгаа. За харин өөрөг нь энэ судалт байж байгаа бүлэглэл практикийн төлөө цөөхөн бүлгийн төлөө ажилладаг гэж энэ хүн ном тайлбарлсан байдаг. Энэ бол Монголын шийдэл бол яг таарж байгаа. За авилгалын хувьд бол энэ ном дээр юу гэж ирсэн байдаг вэ? Авилгал бол зүгээр нэг тогтуутай мөнгө биш. Авилгал бол эрх мэдэлтэнгүүдийн судалтаа удаан хугацаанд суухад зориулагдсан системийг санхүүжүүлдэг төлбөрийн хэрэгсэл гэж тайлбарлсан байдаг. Хэрвээ удирдагчид нар олон нийтийн дэмжлэгтэйгээр эрх мэдэлтэй яг үнэнгээсээ байдаг гэсэн бол тэд нэр сургууль зэвсэрлэг энэ улс хооронд болж байгаа асуудал годомж талбайг бүгднгийн маш дорн хурдан шийдэж чадна гэж дүгндэг. Харин яг үнэндээ бол цөөхөн бүлэг тэрхүү эрх мэдэлтэй тэр судалтанд байгаа учраас тэд нар юу санаачдаг вэ гэхээр тендер лиценз албан тушаалуудыг маш ихээр гарч цөөхөн бүлэгтээ таруулсан ажлыг хийдэг гэж
энэхүү ном дээр тайлбарладаг. Тиймээс энэхүү ном зөвлөгтөө авилгыг хэрвээ бид нар илрүүлээ хай гэж бодож байгаа бол хэн авилгал авчваа гэж асуухын оронд энэхүү авилгал хулгай хийх боломжийг ямар систем өгөөд байна вэ гэж асуух ёстой гэж хэлдэг номон дээр. Авилгалтай тэмцэх хамгийн том асуудал бол нэг хүнийг ингээд яллаад орхих биш. За яг тэрхүү системийг бий болгоод байгаа цөөхөн бүдлэгийн эрх мэдлийг задлаж олон нийтийн эрх мэдлийг нэмэх, хяналт шалгалтыг нэмэх гэж энэхүү номдэр бас хэлдэг. За монголчууд бид нар тэгээд нэг ийм юм байдаг шүү дээ. За энэ хүнийг сайн хүнийг л төрд гаргуул бүх юм шийдэх юм шиг те. За энэ хүнийг ингээл авилгын хийгээ шоронд ичвэл ингээл авилгал алга болчих юм шиг гэж санддаг. Харин энэ ном бол тайлбарлахдаа нэг хүнийг шоронд хийгээд бол хангалтгүй. Тэр бол ямар ч юу ч өөрчлөж чадахгүй. Ямар ч хүнийг очиход энэхүү авилгалын систем нь үүрэлцэн байгаа. Тэгээд тэрхүү авилгын системээр судалтаа удаан хугацаанд тогтож чадж байгаа бол ямар ч хүн ирсэн тэрхүү авилгалыг өргөжүүлээд яваад байх боломжтой. Тэгэхээр энэхүү системийг нь эвдэх ёстой гэж тайлбарладаг. За энэхүү номд гардаг яг бид нар толгараад байгаа энэхүү кейсийг бас айгүй гоё тайлбарлаж өгсөн байдаг. Тэгээд бид нар ингэдэгтэй Улаанзаа энэ хүнийг хүмүүс дэмжихгүй одоо Монголд өмнө дэмжихгүй Улаанзаа энэ хүний чинь авилгалын эргүүд нь бүгд гарчаад байхад яагаад энэ хүмүүс ингээд тогтоод байгаа юм бэ? Энийг яагаад шийдэхгүй байгаа юм бэ гэхээр тэр хүн тэр эрх мэдэлтэн нийт ард иргэдэд муу ажиллаж иж болговч тэр өөрийг нь суудалтанд байгаа цөөхөн бүлэгтэй сайн ажиллаад байгаа учраас стил одоо хүртэл судал дээр байгаа. Яг иймэрхүү кейстэй байгаа маш олон эрх мэдэлтүүдийг одоо бид нэр хуруудаараа хэлж болно. Тэгэхээр гол зарчмыг нь энэ ном ингэж тайлбарлаж хэлээд байгаа юм байна. Тэгэхээр ийм л очиртай байсан юм байна. Энэ одоо ингээд муулуулаад ахын өстө юу ч хийдгүй мөртлөө байгаалахыг гэдгийг чи хариулт нь ердөө л тэр цөөхөн бүлэгтэй хамгийн сайнаар ажилтдаг гэсэн үг. За энэхүү номон дээр дарангуулагч үл эрх мэдэлтэнд өгөх юм 5 дүрм байдаг. За би энэхүү 5 дүрмийг тайлбарлая. Та бүхэн бас тэндээс нь яг эрх мэдэлтүүд юу гэдэг вэ гэдгийг бас ойлгоход амар болох. За эхний дүрм нь чамайг судалчин тогтоох хүнийг аль болох цөөхөн байлга гэдэг дүрм байна. За энэ дүрм нь ямар очтой гэхээр 100 мянган иргэнийг сайхан амьдруулахын оронд нөлөөтэй 100 хүнийг тендер албан тушаал өгөөд өөрийнхөө суудлыг ганхуулахгүйгээр тэдний хүчээр судалтаа болдог. Тэгэхээр их зүйлээр хүч зарахаас бага хүмүүс хүч зараад судалтаа үлдээрэ гэдэг дүрмийг одоо энэ эрх мэдэлтэнд зөвлөсөн байдаг. За хоёрдугаар дүрмд солих боломжтой хүмүүсийн тоог их байлга. Эрх мэдэлтэнгүүд хүмүүсийг их хвчлэн айцсаар өдөрдөг. Энэ тайлбар нь юу гэсэн үг хэрэг? За чи байхгүй бол чиний оронд тэр нь байш үү гэдгийг байнгын сануулж явах хэрэгтэй гэдгийг эрх мэдэлтэнд 2 дугаар дүрм дээр зөвлөсөн. Учир нь чи байхгүй бол чамайг солино шүү гэдэг айцст өөрийнхөө доор байгаа одоо тэр цөөхөн бүлгийн хүмүүсийг байнга айцсаар нь өдөрдөх хэрэгтэй гэж зөвлөсөн байдаг. За 3 дугаар дүрмд болохоор мөнгөний урсгалыг хяна гэж энэхүү ном зөвлөж байгаа эрх мэдэлтэнд. За тэгээд очир юу гэхээр мөнгөний урсгал хаана байна? Тэнд эрх мэдэл байна. За 4 дугаар дүрм нь та өөрийн хэрэгтэй хүнээ тогтмол шагна гэж байгаа. Гэтэ хамгийн амар нь багдуулж болохгүй, ихтүүлж болохгүй. Хэрвээ багдуулах юм бол танаас урвчин, ихтүүлчвэл одоо танаас илүү хүчтэй болоод яваад өгнө гэж энэхүү ном дүрм дээр эрх мэдэлтэнд зөвлөсөн байдаг. 5 дугаарт хамгийн амар хэсэг нь яг энд. Яг бидэрт хэрэглээд байгаа тактик юм шиг санагдсан. За нийт иргэдийг яг хэмжээнд нь байлга гэж. За учир юу гэхээр нийт иргэдийг өндөр боловсролтой, чадвартай болгоод ирэх юм бол танаас эрх мэдэлтэнгээс хамааралтай байдал нь алдрах учраас танаас хамааралгүй болох аюул үүснэ. За хит зовоогоод одоо ингээ мөнгөгүй байгаад бол тэр бослог гарах эрсдэлтэй байдаг. Тэгэхээр бид нар яг энэ амьдрал яг энэ дүрмийн дагуу монголчуудыг амьдруулад санагдаад байхгүй. Тэг эрх мэдэлтэнд ийм 5 дүрмийг энэхүү ном тайлбарсан. Тэгэхээр бид нар дээр ямар зүйл хэрэглээд байна вэ гэдгийг бид нар хангалттай ойлгох боломжтой байгаа. Тэгээ эцэст нь энэ бол авилгыг системл бий болгоод байгаа шүү. Тэгэхээр тэрний системийг арилгах ёстой гэж дарангуулагчийн гарын авлах ном онцлж тайлбарладаг. 40 мянгат Daily Show байла. Дараагийн дугаар ирэхэд болцъё.